хичнээн хүмүүсийн хөрмийг баталж байна. Нэг их биш хамгийн сүүлийнх нь нөгөө бидний найз Чин зэрэг 7-2-2 мэг батлсан. Оо за. Хамгийн сүүлд хань. Тэгээ тэр хөрм 33-т нь байсан. Оо за за. А тэгээ тэр хасаад бүгдөө 20 ордноор оролцгоогээр яг баталгаагаа хэлэхнө. Яг хоёр дөрөөс. Оо ямар гоё юм бэ. Гэрлэлт бол мэдэмж биш юм а гэж хэлсэн байт. Харин гэрлэлт бол насан туршийн шийдвэр юм а гэж хэлсэн байна. Эрхэм хүнд төвшин баяр та. Энэ хүн үзэгсэнтэй бүсгүй дүлгөөнийг өрийн хууль ёсны эхнэр болгон авч амьдралын жаргалтай хийгээд зовлонтой. Гунигтай хийгээд баяр хөөртэй. Өвчтөй хийгээд ирүүлсэн. Илбэг хангалуун хийгээд ач хөлтэй. Энэ амьдралын ямар ч нөхцөл байдалд үхэл та хоёрыг салгах хүртэл үнэн чээр түүнийг хайрлахаа. Энд сурсан гэрч нарын өмнө, түүний ижийн өмнө, түүний найз нөхдийн өмнө та тангаргалж байна уу? Тангаргалж байна. Эрхэм хүндэт хүндэт бүсгүй дүлгөөнт та. Энэ хүү гайхамштай царайлаг Босролтой, соёлтой, гайхамштай төвшин баярыг маань өөрийн хууль ёсны нөхөр болгон авч амьдралын аз жаргалтай хийгээд зовлонтой. Гунигтай хийгээд баяр хөөртэй. Өвчтэй хийгээд эрүүл сар бол. Элбэг хангалуун хийгээд гач хөлтэй. Энэ амьдралын ямар ч нөхцөл байдал үхэл та хоёрыг салгах хүртэл үнэн чээр хайрлаа. Энд цугласан хайртай дотны найз нөхөд ах эгч дүүс гэр бүлийнхаа өмнө та тангаралж байна уу? Тийм амлаж байна. Би чамда хайртай шүү гэдэг үгийг бүрэн утгаар нь хэлж, мөн үйлдэлгэжсэн хизээч бүү орхигдуулаарай гэж хүсэ. Тэгэр хоёр биенийгээ хүндэлдэг байгаараа хайрлын дугуй тэнцүү хүндлэл ямар ч үед биенийгээ хайрлж уучлдаг байгаа. Харин уучлал гэдэг бол мартын нэр биш. Уучлал гэдэг хэн нэгнийхээ гаргасан алдааг дахиж түүний эсрэг ашиглахгүй байхыг уучлал гэж хэлнэ гэсэн. Биенийгээ хайрладаг, хайраа үгээрэлэлдэг, үйлдэлэлэлдэг, биенийгээ хүндэлдэг, биенийгээ уучлдаг байгаарэ гэж та хоёртаа зөвлөе. Миний хар суудлаж байгаа янзлах байхгүй яг ингэ суух юм. Миний яаж байгаа юм бэ? Аа за. Окей, микрофон руугаа миний хар жаа хаярч. Тэгэл. За миний амьд суугаар. За. За я тэр бэлэн бит тэр бол бэлэн бай. Бэлэн байна уу? Тий. Илтаа тэн бэлэн байна. Тий. За бит тэр зүгээр харагчаа. Яста хөөрхө харагчаа. За за. Хойноога зургийн нэг хальт гарч ийх хүү. Оо. Оо за. Хойн нэг зург хийсэн зураг шүү, тэ. Оо тий. За. Оо ямар гоё юм бэ. Хөөх. Ингээд нөгөө шигтгэж хийсэн зураг байна, тэ. Нөгөө жижигхэн юм байна. Тий, шигтгэж хийсэн. Миний хоёр хүү, миний гэр гээгүүлэгч. Аа за. Тэгээд би өрүүлээ байна да. За, за ойлголоо. За эхэлхөө. За. За сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Хосын жор нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. За тэгээд хосын жор нэвтрүүлэг маань болвол 7 хоног болгоны даваа гарагт манай онлайн төслийн пэйж пэйжэр болон за манай YouTube хуудасаар болвол
одоо гардаг байгаа. За тэгээ энэ 7 хоног болоод их онцлогтой 7 хоног. Учир нь юу вэ гэхээр энэ 7 хоног болоод нөгөө Валентины баяр одоо давхцаж байгаа ийм 7 хоног байгаа. Тэгээ бид нар бас энэ Валентины 7 хоног болж байгаа энэ хосын жороо бас нэг арай нэг онцгой одоо бас зочид оруулъя гээд Наранбаатартаа Наранбаатарынхаа гэр бүлтэй бас хүсэл тавьсан. Тэгээд энэ хүсэлтийн маань Наранбаатарын маань гэр бүл хүлээж аваад одоо хосын жорынхоо хосын жороо та бүхэн танилцуулахад бэлэн болоод байна. За тэгээд юуны өмнө бидний урилгыг хүлээж авч энэ тусгай дугаарт маань орох болсон маш их баярлалаа гэдгийг бол хэлмээр байна. За сайн уу? Сайн уу? За тэгээд маш их баярлалаа оролцох боломжийг олгож өгсөнд. Яг үнэндээ өнөөдрийг хүртэл одоо эхнэртэйгээ хамт нэг ч удаагийн нэвтрүүлэгт орж байгаагүй. Манай эхнэр ер нь за яах юм бэ гэж хоошоо сууж байгаа их тийм даруухан хүн. Тэгээд та хоёроо таних учраас манай эхнэр өө төвшөө дөлгөнөө баяртай бол болно шүү. Тийм гэж өгшөөрсөн. Тэгээд эхнэртэй баярлалаа. За тэгээд манай гэр гүйлгч тий сод тэгэрл намайг Наранбаатар гэдэг ийм гэр бүл байна. Хоёр хүүгийн ам амьдардаг. За. Тэрээ сайн бацгаана уу? Валентины баярын мэнд өргөе. За, баярлалаа. За, тэгэд манай хосын жор нэвтрүүлэг маань бас нэг үндсэн нэг 5-6 асуулттай байгаа. Тэр асуулт нь чин сэтгэлээсээ хариулж ийж та бүхний бас өөрсдийн гэр бүлийн хосын жорыг бид бүхэн мэдэж авах юм учиртай байгаа. За, тэгэд эхлээд болоод бас нэг сайхан бүгдээр бас нэг өшөө илүү бас гоё танилцъя гэж бодож байна. За, тэгэд бас бит хоёрын хоримыг сайхан баталж өгсөн. Наабадаас бүр одоо бүр дахин дахин чин сэтгэлээсээ баярлалаа гэдгийг хэлмээр байна. Тэр бол хизээч бит хоёрын амьдралд одоо мартагдахааргүй юм сайхан үйл явдал болсон шүү. Баярлалаа. Тэгээ бит хоёр яг тэр хорим дээр хамтдаа очисон их нэр бит хоёр. Тэгээд үнэхээр гоё хайрын түүхийн одоо юу гэж тайлбарлах уу одоо нэг хэсэг байж чадсан да. Part of it тийм үнэхээр их баярлалаа гэдэг. Бит хоёр ч гэсэн одоо ингээл за ингээд формандаа гэж нэг л мэдхэд ингээд 7 жил болсон байна. За одоо манай хасын жир маань одоо бүх зүйлийг ярихаас өмнө хамгийн анх энэ хоёр оролцогч маань одоо хэрхэн яаж бие биенээ танилцчихсэн бэ? Хасынхын түүх эрхийг хэлжсэнийг эхлээд сонсдог байгаа. Тэгээ өргөжлүүлээ цаашаа нэг яриа уягтаад явдаг. Тэгэхээр та хоёрын маань хувьд хамгийн анх хизээ уулзчихсан бэ? Тий. 10 оны 7 сард тий. Манай уяг нэг магистра төгсөөд Америкс Монгол төрчихсэн. Тэрнээс өмнө 7 сард уулзсаас өмнө 3 сард нь бид хоёроо анх танилцчихсан. Тэр үед л нөө бизнес.org гэдэг сайт гэдэг байсан. Одоо ихэвчлэн ажил эрх хүмүүсийн ашигладаг сайт их үү. Facebook бол тэр үед нэг ашиглагдаж эхлэв байсан. Тэгээд тэрүүгээр анх одоо ажил эрхийн журмаар орондоо олбогдчихсэн гэх юм уу. Тэгсэж манай хүн аягаас сэргэлээ. Тэндээс нөгөө бүртгэлтэй хэв рүү нөрөөд профайл руу нөрөөд яхан мессенжерийн хавийг олоод авцсан. Тэгээд энэ ч бүртгэгдсэн байсан мөлий. Тэгээд нөгөө тэр үед нэг ажиллаж гисэн яхаагаар ер нь аяг явуулдаг хүмүүстэй тэрүүгээр харилцдаг гэсэн учраас нэг анзаараагүй байж байгаа. Тэгсэж манай нөхөр аяга сэрвэлэн. Юу дуртай вэ гэдэг олоод мэдсэн байгаа байхгүй юу? Тухайн айдлаар би нөгөө ингээл нэг шинэ хүн өдр алган нэмэгдчихлээ гэдэг хин яг ирж байгааг мэдэхгүй ш бүртгэгдэж орж ирж байгаа. Тэгээд өглөө алган ажил дээр ирэл хамгийн түрүүнд би нөгөө статусаа сольдог байсан байхгүй юу? Тэр үед л ханаа амч өгсөйг маш их цоглуулдаг, маш их дуртай. Өглөө алган орж ирэл хамгийн дөрөнд амч өгөө шинчлэл тэгэл ажилтаа ордог гэсэн юм шиг. Тэгэхээр манай хүн тэрийг ажиллангуудаа өглөө ингээл ирэнгүү ажилтаа ирэл нөгөө мессенжер руу орнгууд л амч өгнэг хүн танихгүй залуугаас ирэлнэ. Эхэндээ ч нэг таа. Тэгэл хэд хэд удаа юм ирэл сүлд нэг амч өгөө явуулсан чинь тэр нь бүр үнэхээр над таалагдаж дараа айгүй гоё юм байж дараа. Тэгэл ямар гоё юм бэ гэж хариучил. Тэгэл бид нэрээ харилцаа үнцэндээ хэлсэнтэй. Гэхдээ ер нь тэгээд одоо энэ сэтгэл зүйчийн хэрэг их гардаг юм шиг байна. Одоо би ер нь хүүхэд байхдаа эргээд харахаар нийгмийн хичээл ер нь зөвхөн ямар ч хичээлийг ер нь нэг сайн мэдгүй. Тэгэл аман шалгалтын дээр дандаа 100 авна. Нөгөө багш нь надаас юм асуун шал буруу хариулт өгсөн ч гэсэн нөгөө хүн чинь миний хариултыг сонсоод ер нь үн чи юм уу гэж бодсон. Тэгэж ярьдаг байсан. Тэгэд яах вэ? Тэгэл эхэндээ би бол учсан дараа нь манай ихтэй намайг за. Яг бүх ирчээ тэгдэг те тагсан тагсан. Тэгэд ерөнхийдөө бол яг ажлын шин чанартай ингээд танилцсан. Мэдээж тэгэл ингээд хараал таалагдсан, дурлсан. Тэгэл юм бичдэг байсан. Тэгэд яг тухайн үед яг бидний уух яг юм онч мэрэгэн үүсч байт юм уу? Иймэрхүү үүсүүд нэх их газар авдаггүй байсан. Тэгээ манай эхнэр маань энд их сонирхолтой байсан. Энэ маань намайг их татсан л та. Тэгэл
Тэгээ Монголд ирэл анхны болцоо эхэлсэндээ. Аа за. Манай яг 7 сард тэр үед магистрат төгсөөд Монголд ирчихсэн л. Гэтэ яг хэлэх ирэх хэстэ хугацаанаас арай наан өрөөтэрсэн. Тэгээ гинтэл зүгээр уцаар арай Монголд ирчлээ гэл би чинь юу амар шокер нараа л арай болоо байсан биз тэг. Яг нэг төрөө төрөө гэл маш их гайхажсэн. Тэгээ шууд уулзаараалаа. Тэгээ би чинь яла гэр тэр үе бас тэгж ойрхон байсан. Тэгээд яг хаана олцоо байл асуусан чи айгуу романтикаа хойлоо зөвөрөөдөөс алхаад таарлцсан газар уу. Тэгээд таарлтал уулцсан да. Тийм. Тэгээд тэр үед чинь бас одоо нэг шиг юм байгаагүй их гоё залуу байсан юм аа. Миратай, царайлаг. Үсгэж ингээд зүгээр одоо ингээд салхи хийсгэн ингээд намрайл зүгээр. Айгуу урт чалхтай. Чалхтай ингээд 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 залуу байсан. Тэгээд одоо эхнээсээ хүүхдтэй болсон чи одоо төрөв чосроод ус хоосроод гэсэн. Гэтэ одоо нэг зүрх сэтгэл дадчих жаргал дүр нэгдэг шиг тийм л сайхан байна да. За одоо нэг нөгөө энийг асуух гээд байдаг. Манай нөгөө үзэгчид илүү их сонирхоод байдаг. Яг хамгийн гол нь ингээд наа бай эхнэрээ хараа те. Нөгөө яг ингээд зүрх нь нэг болиглаад дурлж ийсэн тэр мөч те. Бас наа баг хараал одоо яг тэр сэтгэл хөдлөж ийсэн тэр мөчийг яг хизээ бийсэн бэ? Мэдээж л одоо бибин рүүгээ алхаж аваа шууд хараад бас магадгүй дурлсан ч гэж магадгүй эсвэл дараа нь ингээ ярьж сууж явахдаа сэтгэл зүрх нь хөдлөөд за энэ л яг миний хань юм бэ гэж тэр яг мэдэж яг шийдвэр гаргаж ирсэн тэр мөчийг хизээ байсан бэ тэрийг нэг дурсаад ярихгүй хамгийн анхны уулзалт юу санаас гардгүй манай ихнэр тухайн үед сансрын Несоро Тавар гэдэг газарт ажилладаг би 11-р хороолт амьдрэх байсан тэгээ бит хоёр одоо бие нь л алхаж явж байгаа яг нэг замын уулзвар дээр уулзж ирсэн тэгээд тухайд манай ихнэр ийм богинохон үстэй ийм их богинохон үстэй тэгээд их манай ихнэр алима хацартай хамгийн анх юм дурласан шалтгаан бол тэр л дамин алима хацартай би ч өөрөө бас хацаргүй юм шүү дээ өөрт байхгүй юм аа хүмүүс яг тэгэж уулзчихсэн мөч бүх хувцсыг би санд энэ дээгүүрээ ягаан сроочгийн цамцтай доогуура яг хацар шигээ тийм халаас эсгэр бүндгөр тийм өмдтэй бүх юм нь бүндгөр тийм охин байсан. Тэгэл намайг аваас уцсан даа. Тэгэд яг тэр мөч ер нь шанс гарддаггүй. Тэр мөч одоо яг л хата нэг залуу, одоо залуу л та. Тэгтээ тухайн үед одоо нэг 20 их настай залуу өмдөө болом хээр сайхан зүрх догтлол уулцаг хүсэл мөрөөдөл тэгэж явж ирсэн үе хугацаа нь тэгэд манай ихтэй намайг гайхаад байт энэ Америкт байсан хүмүүс ийм дураараа байдаг юм уу гэв. Би ч нэр нь их дураараа шууд л ер нь найрцсан шүү дээ. Шударгаар хэлэхэд ажил дээр нь зөвшөөрөл авахгүй шууд ажил дээр цэцэг аваад орчихдог. Ажлын газрын хүмүүс гайхаад. Тэгэл зам гарыг л дайлимдуулал. Оо би ингээ Монголд зам гарч чадахгүй найгаад байна. Шууд гарын дараа. Битэрийн одоо үзэл бодол зарим талаараа их ойрхон байдаг байсан. Эхнэртэйгээ ингээл юм яриад битэр чиг сайхан алхахдаг. Оо ёстой нилээн л алхахдаг байсан да. Тэгэл тэр цаг хугацаа ялтж байгаа цаг хугацаа болох нь тухайн үедээ за би энэ хүнтэй гэр бүл болох ёстой гэсэн шийдвэрийг гаргуулж ирсэн. Тэр нэг юм гурван асуулт байдаг юм би өөрөөсөө асууж ирсэн. За намайг өвчтөн үед энэ хүн миний ажил байж чадах уу? Виктори дундаас гарах хүүхдүүд энэ хүнтэй адилхан байхад надад хэвэн үү? За энэ хүний сайн муу бүх талыг бодоод за бүхэн хөлтлөө би энэ хүнийг энэ ашийн эсвэл энэ даваа талын бүгдийг хүлээж авч чадах уу гэсэн гурван асуулт байсан. Тэгээ хамгийн чухал нь бол мэдээж хамгийн эхнийх нь өвчтөе хийгээд эргүүл элбэг хангалуун хийгээд гац ихтэлтэй та юм нь хормийнхаа тэгээ тэр үгсийг санаж байгаа. Тэр үгсийг би өөрөөсөө асууж ирсэн. Тэ. Одоо манай багийн гişэ хариул. Анх харахад бол манай нөхөртэй айгуу тийм цав цагаан зэрэгтэй. Ямар ч өгөөгүй. Би бүр анх харалт цараа нь ямар гоц өрхөн цагаан юм байл гэж бодож байсан. Тэгээд бид хоёрт нь өрхөөд 2-3 жил боллоо нэг мэтгэдэл ер нь нэмэгтэй өмч угаасаа тасаж дүүрлдэг гэдэг. Нэг мэтгэдэл тэгэл амьдралын салсч байсаг ирээдүйд ингээ миний хамгийн их хүмүүн байна гэдэг хүлэн зөвшөрсөн байгаа. Сэтгэл зүрхээрээ. Одоо тэгээд манай зөндөө хасаад маань үдэж байгаа. Тэгээд хасаад маань болохоор өмнөө нэг Наран Батрыг сэтгэл зүйч одоо нөө зөвлөгөө өгдөг гэдгээр нь харж исэн. Яг өнөөдөр болохоор ингээд хасынх нь харилцаа нь хасын жор талаас нь үзэхлээр арай бас өөр өнцгөөс харна тий. Тэгэхээр бас аймгаа сонирхолтой тийм ч учраас Валентины нэвтрүүлэг гэвтээр амар бэлгшээж байгаа бас гоё санагдчих байгаа. За тэгээд та хоёрын маань хувьд баярлаж явдаг. Хамгийн их би юм дээр талархаж явдаг энэ хугацаанд би энэ та хамт өнгөрүүлсэн хугацаанд.
Миний хувьд бол ер нь хүртээ үргэлж баярлж явдаг. Нэгдүгээр мэдээж намайг их нэрээ олгосонд нь баярлдаг. Дараа нь мэдээж хөрх хүүхдүүдийн минь аа болсон нь баярлдаг. Ер нь тэгэл амьдралынхаа алхам хүч тутамд жижиг хэлбэл зүйл дээр баярлж явдаг. Гэр бүлийн гамтлаа хийсэн бүхэнд нь бүгд нь баярлж явдаг та. Яг бүр хамгийн юм тиймгээ байхгүй наа. Зя надад бол нэг хит хит үе байтай. За хамгийн түрүүнд санаанд орж байгаа нь болохоор мэдээж анхны хүү төрж явах яг тэр орой бол байш. Маш их баярлж байсан. Тэгэл ямар хууз цар тай байгаа бол энийг дуурайсан бол гэхэл ингээл хүүгээ яг ингээд төрлөө гэд хоорондоо мессеж л яг тэгж явах үедээ яг үнэхээр их баярлж байсан. За хоёрдог нь болохоор маш энгийн ийм зүйл байдгийн. Ер нь бол ингээд ойрхон ойрхон өгдөл эмнэлэгт биш гэртээ эмчилгээ хийх үе зөндөө байдаг. За тэгээ гэртээ хөвчих явах үед яг нөгөө өрөөнд ингээд хоол түмхэн шанд түжиг найл ингээд хоол унд хийгээл тэгээ гэрт тусал хийх ямарыг та бүхэн бас зарим хүмүүс мэдэх бах нөгөө гэрийн хувц сатаах чигч ингээд дээш нь босгох жоогоо тэгэл тэнцэнэ туслаа зоогоол тэгэл тусал хийлгэсэн байхад ингээд хоол унд зөөгөл яах вэ хүүгээл хүл оо хөгшин өмшиг сүвлний тусаар өгдөг туслаа тэгээд яг тийм их өвдсөн байх үед халамжилжээс үе болох мэдээж гоё. За тэгээд гуравтх нь болохоор одоо санаас гардгүй 2 жилийн өмнө би яг төрсөн өдрөө их хүнд өвдөд эмнэлэгт хэвтээд тэгээд эмнэлгээс гарч ирсэн өдөр миний төрсөн өдөр болсон юм. Тэгээд манай эхнэр надаа тэр өдөр төрсөн өдрийн бэлэг өгсөн. Тэр төрсөн өдрийн бэлэг нь болохоор маш олон ваучер байсан. Жишээлбэл нэг 7 өдрийн хугацаанд хүл барих массажны нэг 7 өдрийн хугацаанд толгой барих 3 удаа зөвшөөрөл авахгүй хүснээрээ найзуудтайгаа оройтож хүзэр тоглох юм. Тэгээд маш жижигхэн хэрнээ асар их үнцэнтэй. Тэгээд тухайн үедээ бол мэдээж ямарч мөнгөөр химжээлгэшгүй тийм гой сайхан дурсан зүйлдсэн. Тэгээд эргээд харахад ер нь зөвхөн хайрыг амьд байлгадаг зүйл. За уучлаарай нэр ингэдэг хүмүүс манай найзууд миний яриг сонсоод одоо чиний яриг сонсоод ингэ яг лекцэн цагаас шиг. Яг нэг ярины хим маяг яг лекц болцсон байлээ. Тэгээд яг нөгөө хайр гэдэг тэр зүйл бол жижигхэн зүйлс дээр анхаарал хандуулах л одоо хайрыг амьд байлгадаг. Тэгээд ойр үед би одоо хайрыг анхаарлаар хоолвол гэдэг юм үрээ үгтэй болчиход байгаа. Хайрыг анхаарлаар хоолвол одоо ихнэр мөн нөхөр нь хөвтж яхад нөгөө чи моддог ш та. Дараа тань за босоо хүнжил авъя гэхээр нэг л босхоо нөгөө нойр сэргч гэдэг залхуу өрөөд байдаг. Тэнгүүт ихний мөн нөхөр нь хүнжил авчраад тамигт өө миний хайр ч ухаантай ш та гэхэл ингээл. Тэгээ яг ийм жижигхэн зүйлс. Тэгээд яг эхнэрийн хаан тэр бэлгэнд нь ер нь дандаа баярлж явж байдаг. Нэр тийм биш үү, тий? Маань Нарманбаатарын хэлснээр хайрыг анхаарлаар хооллол гэдэг чинь ерөөсөө хайрыг юугаар хооллох вэ гэдэг чинь ерөөсөө энэ анхаарал халамжаар л хооллох юм биш үү, тий? Тэ жижигхэн гэлтгөө. Тийм бай. За бас нэг ийм асуулт байгаа маа. Одоо ингээд Нарманбаатар маань ингээд одоо магадгүй ажил дээрээ сууж явах таа ч гэтиймүү. Заримдаа ингээд одоо машиндаа явж явахдаа ч гэтиймүү тий. Гинт ингээд ханийга санахтай яг ямар үйл явдал хамгийн түрүүнд ямар дурсамж одоо тий сэтгэл зүрхэнд чи тархинд чи орж ирдэг вэ тий. За эхнэрийнх нь мөн ялгаагүй мэдээж л ижлэх юм ижлэхний нэр юм орж ирэхгүй байх ингээд тус тустаа тий. Ер нь бол би өөрөө жоохон тийм гой сайхан ажилтан хүн бол биш. Манай найзууд маань ялэн жоохон ширүүндүү хүн. Тэгээд ингэжсэн том хүү маань төрцөн бид гур орон дээр хөвдөө сууж байсан. Тэгсэн чинь л надад нэг утсаар дуудлага ирэхгүй юу. Тэгээд тэр маань намайг жоохон бухимдуулсан, стресстүүлсэн дуудлага байсан. Тэгэндээ утсаа за ашиг шиг дараа гэдээ утсаа хийчихгүй юу. Уурлаад нөгөө хөндлөгөө уурлаад. Тэгсэн чинь манай ихтэй намайг яаж тайвшруулсан бэ гэсэн чинь манай хүүтэй нийлээд ингээд шоосон байхгүй юу. Манай хүүл хараад дараа гэсэн чинь миний хүү нэг 5-6 сартай байсан баг. Гар маранд нөгөө орооцсон хям шиг бонд бол. Тэгээд миний хүү зогсоо зогсоо савж унаа л инээгээл тэнгуут манай их нэг дахиад дараа гэсэн чинь манай хүү нэг л бүтэн 3 минутын бичлэг фэйсбүүк дээр байгаа. Дараа нь би та ярилгаа бас явуулъя. Бас үзэгч чанартай. Тэр үнийг манай хүү ингээл хараад 3 минут турш тасралтгүй байнасэн. Тэгээд би бас тасралтгүй байнасэн. Юу гэхээр надаас илүү сайн сэтгэл зүйч байж чаддаг. Тэгээд би одоо хүртэл миний зөвсгөлд үлдсэн хамгийн гоё дурсамж яг тэр дараа би ингээ уурлаа дараа гэж уурсан. Тэр үнийг тэгээд айгүй гоё гэр дүүрээ инээд болгоод чадчихсан. Тэгээд тэр дурсамж яг гоё яг ингээ 5 цаг уу нар ингээл жаргаал гэр ингээл шаргалтаал үнэхээр мартадгаа гоё. Миний хувьд болохоор
манай нөхөр ингээд ажиллаад гарч орж ирэл хүүхдүүдтэйгээ тоглолт хамгийн дөрөнд яг тэр төлөрхийг харахаар юм гоё гэдэг. Тэгээл нөхрийнгаа одоо байхгүй гэдэг нь бодохоор ялцчихгүй тэгээл тэр үеийнүүдэнд нарагддаг. Хүүхдүүдтэйгээ тоглохтой ингээд юм сэтгэл зүйч юм тэгээл ихтэйч хүн тийм юм байхгүй яг л жаа хүүхдээ өөрөө дүнд марцсан баг өөрөө тоглохтой. Тэр нь л нүдэнд маш их харагддаг та. За тэгээд мэдээж нөгөө нэг энэ хугацаанд нас сэтгэл зүйч вэ хин ч вэ ер нь ямарч хүн ямарч асууд хоорондоо ингээ санаандгүй би ингээ гомдоох ч юм уу нэг зүгээр санаатай санаагүй хэлсэн үгэнд хүртэл нэг гомдоох ч гомдоох гомдуулах нэг тиймэрхүү юмнууд агшнууд гарцсан байдаг те. Тэгэхээр өнөөдрөөс та хоёр энэ боломжийг гаргаж байгаа дээр би энэсээ бас өнөөдрийг болтол уурчлахгүй чадаагүй ч юм уу те. Бас би энэ цаг гаргаж амжаагүй зүйлээсэн ч юм уу те. Тим зүйл явбал бас олонний өмнөөс хамаагүй хэлж болно гэх юм бол бусдад бас үлгэр жишээ болоо те. За яг л зөвхөн шударгаар хэлээ. Хүн ер нь нөгөө загасчнымаар усхуу гэдэг үг байдаг шүү дээ. Тэр бол ер нь бол үнэн үг л дээ. Мэдээж маш их ярилцах хэрэгтэй байдаг, ярилцдаг. Аа тэгээд дээрэс миний ажлын онцлог бол ерөөсөөл байнгын нэг бол гадаад улс руу, нэг бол дотоодын байгууллага, нэг бол хөдөө орон нутгийн сургалтаар явцдаг. Жишээлбэл өнгөрсөн өчтөр урчтөр гэхэд би замын үүд сайн шандаа сургалт хийж чадаад өнөөдөр ирээд өглөө шууд үүрийн 6 цагт босоод World Wine гэдэг бизнесийн байгууллагаас сургалт хийгээл дөнгөж сая орж ирж байгаа. Тэгээд яг юу хэлэх гээд байна вэ гэхээр заримдаа өөрийнхөө заадаг зүйлээ би алддаг. Тэгэд нэг хамгийн том алддаг зүйл бол асуудал гарангуут яг хэмтэй тухай бүрт нь шийдэхгүй. За манай ихнэр ойлгож байгаа та ухаантай юм чинь ойлгож байгаа гэдэг уучлалтгүй байхгүй яваад байдаг. Тэгээд тэрүнийг сүүл үед аягүй ойлгосон. Тэгээд эхнээс уучлалж байгаа тийм. Тэгээд асуудал болохын тухай үрд нь шийдэхгүй ингээ яваад байсан гэж би өөрөө өөрийгөө дүгнэв. Тэгээд олон үйлчлүүлэгч бас ийм байхыг харддаг. Тэгээд би бас өөрөө тэгж алдчихсан учраас битүүрийн одоо бид дөрвийн ярилцлагыг үзэж байгаа хосууд мэн байгаа бол ярилцахгүй байдаг бол харилцаагаа алж байгаа хэрэг. Онцгойлон асуудлыг тухай бүрд нь шийдээд байх хэрэгтэй. Тэгэхээр яг энэ жижиг аягыг нэг цаг барьхад хөнгөн тэгтээ 5 цаг барил хэмжээнд хийж ижилхэн хэрнээ миний гарамд маш хүнд санагдна. Тэгэхээр харилцаач гэсэн яг ижилхэн асуудлыг тухай бүрт нь ярихгүй бол ярихгүй удаал удаашаасаа гаргал бүр хүндрээд ингээд гэр бүл эсвэл харилцаа дуу сур төр хүрдэг. Тэгээд залгач та. Миний гаргасан алдаа тэгэхэд битээ гаргаарай. Шийдэж явчихмаар байл шүү. Миний хувьд бол нөгөө хоёр насны зөрөгтэй хоёр хүүхэдтэй. Тэгээд ер нь заримдаа бас хитрхийн хүүхдүүдтэй анхаарат нөхрийн бас яг 100% бүрэн алимжилж чадахгүй юм гэсэн дээр байдаг. Тэгэхээр тэрийгээ засаад хичээгээд явж байгаа. Тэгээд тэр нугаа халамж олдулсан өдөр бол миний хүчлээрээ. Гайгүй. Уудны харц өнцөг өөр л дээ. Манай их нар бол сайн сайн халамж. За баярлалаа. Тэгээ ер нь ингэ бодоод ирсэн чинь жинхэнэ хосуудад жорыг өдөр бүхэн ойлгодог хүн бүхэнд Тэгээ амьдрах жорыг олгодог хүн чинь манай Наранбаатар юм биш үү? Ер нь ингээ бодоод хэсчээ. Харин тийм. Тэгээ ер нь өнөөдөр энэ хосын жордоо ер нь хамгийн зөв хүнээ оруулсан байдаг надад санагдлаа. Өдөр болгоны жорыг хосуудад өгдөг ийм хүнийг оруулсан биш үү? Гэр бүлтэй тий. За тэгээд одоо бас нэг айгүй жохол асуултыг бас Наранбаатараас асуумаар байна. Тэгээд танаа гэр бүлээс бас асуумаар байна. Энэ юу вэ гэхээр хосууд мэдээж л одоо гэр бүлийн хугацаанд тий амьдарч явах хугацаанд үл ойлголцох асуудлууд бол нэлээх гардаг. За үл ойлголцоод мэдээж Наранбаатар дээр хурж ирээ зөвлөгөө авсан хосууд бас бишүүдэл их байгаах. Тэр бүгдийг ингээд зөв зам руу нь оруулаа явуулсан хосууд байгаах. А тэр хосуудад зөвлөж хилдгээс илүүтэйгээр тоо хоёрын хувьд ямар жорыг ашигладаг вэ? Тоо хоёр бие биенээгөө үл ойлголцохоор ямар жорыг ашигладаг вэ? Яаж бие биенээ энэ асуудлыг шийдэе явдаг вэ? Энийг нэг хэлээч. За. Тэгэд яг хөө манай гэр бүл зарчим байдаг. Тэр нь болохоор ер нь зүгээр заавал хайртай гэж хэлнэ. За, уучлаарай гэж хэлнэ, баярлаа гэж хэлнэ. Тэгэд гэр бүлд олон зарчим байдаг. Тэрний нэгэн жишээлбэл одоо би бол хоёр хүүхдэд шаардлага тавьдаг. Ээж нь таарч заавал хоол хийж өгөх ёстой юм бол биш. Гэхдээ хайртай очиос хийж байгаа ээжтэй баярлаа гэж хэл. Юу ч өгч авсан баярлаа гэж хэл. Орой ондтой бид нар дөрвөлээ ингээд яг хэмтэй.
хоёр хүн мэн жоох учраас ингээ уржигдраас ингээ туслан унтаж эхэлж байгаа байхгүй. Тэгэл баг маань ээж тэгээ том маань надтай унтна. Тэгэл яг цагаат гэсэн чи эргэтэй хүн чи энэ өөдгөө байд юм ба штэ. Би өөрөө хүүхдлэг байвс унтчих гал миний хүү яаж байгаа юм гэхэл ингээл. Тэгээд заавал унтахдаа би эндээ хайртай гэж хэлнэ. За миний хүү, миний хүү аав нь ээж чинь чамд хайртай, миний хүү мэднэ те. Тэгээд би хүүхдүүдтэй бит хоёр ярьдаг зүйл багаас нэг зүйлийг ойлгуулъя. Ерөөсөө миний хоёр хүү бүгдээс илүү бол биш. Гэхдээ бүгдээс олцгоо. Ерөөсөө л энэ хангалттай. Тэр үн цэнтэй гэдгийг ойлгохын тулд хэлдэг. За эхнэр битүүрийн хооронд бол зөрчил байна уу? Шулуун хайлээ зөрчил байлгүй яг хаа. Зөндөө зөрчил байна. Жишээлбэл заамдаа гараад гой сайхан хоол идэг ин тгийг ин манай ихэн гараад заа нэг сайхан ийм одоо зөв жишээ шүү. Магадгүй сүши идэе гэж хэлэн тэгвэл үгүй би стейк идмээр байна юм. Гэхдээ би сүши идмээр штэ. Гэхдээ би стейк идмээр штэ. Тэгэл нэлээм байж штэ. Уурлал болохгүй дүүл гитэр хоол идэх гэдэг ингээд ийм байхыг үгүйсэхгүй штэ. Ямар нэг гэр бүлд баг хэмжээний зөрчил маргаан байх штэ. Баг хэмжээний зөрчил маргаан байх бол тийм ч дарангуул байдаг гэж үздэг. Тэгэхээр байдаг. За зөрчил маргааны хувьд болохоор яг үндэ надаас илүү хамгийн их төвчээр гаргадаг хүмүүс бол миний эхнэр. Тэгээ манай эхнэр маань ер нь маш их ухаан гаргадаг, хилчдэг. Одоо намайг бухимдалтай үед манай эхнэр би биш. Миний эхнэр бол ингээд дугаагаа, чимээг байгаад намайг өнгөрөөч чаддаг. Тэгэхээр энэ бол яг хүмүүсийн итгэр бол үнэхээр хатан ухаан. Би бол өөрөө дахин одоо нэг тийм сайхан ааштай хүмүүс бол биш. Тэгээ миний эхнэр маань намайг үнэхээр сайн одоо хүмүүстэй засаад ингээд явж байгаа. За нөгөө талаасаа миний хувьд болохоор би бол шууд зөрчил гарахаас өмнө эртхэн хилчдэг юм. За хана маргааш юм уу нөгөө төр бэ ийм том том чухал ажлуудтай. Үхэл хаагцлал биш бол ирж байгаа өдрүүдэд надад ямар нэгэн намайг стресдүүлэх юм битгийэр. Яагадгүй би яг маргаашийн ажилда, маргаашийн лекц, ихтгэл юмнуудтай би өөрийгөө бүрэн зориулмаар байна. Яг тэр үед ингээд надад юм хэрэг угаасаа нэг зөрчил маргаалгаад байхгүй. Тэгээд ийм зүйл болсон. За ингээд одоо эргээд харах үед битүүрийн гэрлэлтээс нэг зүйлийг маш сайн ойлгож авчаа. Хизээ яривал битүүрийн хооронд хийрүүл болох уу? Хизээ яривал хэрүүл болохгүй гэдгийг ер нь одоо ингээд сайн судлаад мэдчихээр энэ хамгийн том жор юм байна гэдгийг одоо ойлгосон. Эхнэртэйгээ за одоо яривал зөв болох буруу юу? Аа жишээлбэл нэг гоё сайхан юм бодлож авч өгчөөд за хань одоо нэг гараад хүзэрт болмоор байна. Энэг энэ шиг зэр хашигнал те. За хизээ яривал битүүрийн хооронд маргаан болох уу? Хизээ яривал зөрчил болох уу гэдгийг анхнаасаа судлаад мэдчихвэл энэ хамгийн сайн жор юм болов уу гэж бодсон. За ингээ манай багийн гишүүн. За. Ер нь асуудал талгархад одоо ингээл модалцах үед гэсэн үг шүү дээ. Ямар ч юм яадаг бие маш сайн барьдаг. Дотроо хэдийн их уурал тохомдж байгаа ч гэсэн одоо нүхтэй хилж болох уу, хилж болохгүй үг тий. Тэрний зааг нь юу вэ? Тэр өртлөө бие бариад. Тэгээ дараа нь тайвширсан амны ярилцгийг ер нь бол илүү дүтдэг. Ингээд тавьчихсан үедээс нөхөртөө ярилцаасаа өмнө өөрийгөө өөрийнхөө орон тавьж үзтгэлтэй. Яагаад ингэж уралчин? Энэ үний оронд өөргө тавьд үзгээр ингээд нөхрийн зөв юм шиг тийм нэг юм лээ. Уралцсан үед миний зөв юм шиг, уурхах хар нөхрийн зөв юм шиг гэдэг шиг л. Тэр нь бол яг ганцхан өөрийнхөө байр сууриас бодохгүйгээр нөхрийнхөө байр сууриас бодоод ер нь тэгээ ярилцаасаа өмнө нөхрийгөө уучлсан байдаг. Тийм тэгээд тавьчихсан ханараа, хоёлаа тавьчихсан ханараа маш сайн ярилцаад тэгээд уучралдаг тийм. Ямар гоё юм бэ. За. А тэгээд бас энэ асуулт асуултан дээр бас нэг үндслээд бас Набагаас бас асуумаар байна. Наба минь бас бүшгүүдэл олон гэр бүлд бас ингээ тэ зөвлөгөө өгчээсэн баг. Тэгэхээр ер нь Наба дээр ирж байгаа хосууд маань ер нь төрхөө одоо яг одоо энэ нийгэмчүүдээ ямар асуудал дээр чам дээр хурж зөвлөгөө авч гин. Бас л яг л ингээл гэр бүлийн нэг үл ойлголцол юм уу тэ. Тэрэн дээр Наба маань бас ямар зөвлөгөө өгдөг вэ тэ. Одоо сая бодвол ингээд өөрсдийнхөө гэр бүлийн жарыг хэллээ шүү дээ. Одоо эргээгээд хосуудад ямар зөвлөгөө өгдөг вэ? Тэ? Төлхөө бас ямар асуудлууд дээр гараад ирээд ийн вэ? За баярлалаа. Төвшөө. Маш гоё асуулт байна. Тэгээд үйлчлүүлэгч гэж яг уу бусдад ярихдаа би үйлчлүүлэгч гэж ярьдаг. А дотроо бодохдоо би хизээч үйлчлүүлэгч гэж харж байгаа нго. А юу гэж хардаг вэ гэхээр би ч нэг хоёр хүүгийн аав, би аав хүн. За энэ хүн бас аав хүн, энэ хүн ээж хүн. Тэрнээс биш ерөөсөө миний үүшүүлэгч гэсэн өнцгөө би ирж байгаа хүмүүстэй уулзаж үзэж байгаагүй. Яг хар хүнцөө ингэж ячхаар хүмүүсийг асар ихээр хайрладаг.
анх эхнэр битүүр хамтдаа ажиллаж эхлүүлж ирсэн. Эхнэр маань одоо яг миний менежер хийгээд тэрвээ санаж байгаа бол анхны үедээ би хүмүүстэй 4 цаг уулзч ярьдаг байсан. Нэг хүнтэй шүү дээ. Гарч ирэхдээ би одоо юу гэмтэй өөрөө л нэр үнэхээр асар их ядарсан тийм. За ингэж ижил туршлагыг олж авсан. Одоо эргээд харах үед би хүмүүст нэг зүйл хэлдэг. Гэр бүл төрчлөлт маргаан байлгүй яах вэ? А гэтлээгээ салаад ээж болохгүй. Мэдээж төрчлөлтөө гарна. Заримдаа би энэгаа бүр үдсэн ядна. Тэ бүр арайчтай чи намайг ингэж тахтай явахтай гэж бодно. Яагад бол хайрыг хардаг өнцгөнөөр, амьдралыг хардаг өнцгөнөөр, асуудлыг хардаг өнцгөнөөр. Тэгэхээр би эдгээр хүмүүс санал болгохдаг зүйл ерөөсөөл за нэгдүгээрх нь ямар тач сэтгэлцэн уулзалтаа битгий тасал. Хоёрдугаарх нь эхнэрийн нөхрийн маш сайн судал. Тэгэд энэ судалгааныхаа үр дүн дээр нөхөртөөгөө харилцаад үзье. Тэгэд гуравдугаарх нь мэрэгжлийн бус хүнд өөрсдөөгөө харилцаа хийцээж битгээр. Онцгойлон өөрийнхөө ээж аав, хамаатансад нь найз нөхдөд. За ингээд мэдээж энэ бол ерөнхий зөвлөгөө. Үйлчлүүлэгч болох нь буюу над дээр ирж байгаа хүн болгон доо би тусад нь яг зориулаа сэтгэлийн зөвлөгөө өгдөг. Онцгойлон би ирж байгаа хүмүүстэй их баярлалтай шударгаар хэлэхэд та хоёр маань бодоод үзтээ над дээр нэг имэ ирдэг байсан. Би эхнэртэй та ярьдаг. Тэр имэ манайх чинь тухайн үе 50,000 төгрөг байсан. Нэг цагийн зөвлөгөө. Тэгэхээр та яг бодтоо ингээд мөнгөө цуглуулад тэгээд тэрүнийг угаагаад индүүдэд юмны завсар авчираа цоо ингээд юу гэнтэй шин дэвсгэрт болгосон шин дэвсгэрт юм шиг тгийж авчираад сэтгэлзүйн зөвлөгөө аваад ингээд амьдралынхаа асуудлаа шийдэжсэн хүнтэй би уулзчихсан. А тэгэхэд өнөөдөр зарим залуучууд ямар байдгүй гэхээр зүгээр л найзуудаагаа дуудаад эхнэрийн нөхрийгөө муулдаг зөвлөгөө авах ямар ч хүсэлгүй. Аль эсвэл онлайнаар та зөвлөгөө өгдөг юм уу гэд хараагаа загнадаг. Эсвэл та үнэгүй зөвлөгөө өгдөг юм уу гэж. Би ямар одоо дэлгүүрт ороод би сэтгэл зүйч Наранбаатар ба надаа нэг үнгүү талах уу гэх гээд хэлж байгаа хүн байх биш. Би дотоороо зарчимтай мэдээж одоо хөшлийн бэршээлтэй үнчин хавс үнчин хүмүүстээр би бол дандаа үн төлбөрөө суулт хийдэг. Тэгээд эхнэр маань надаар нэг бахархдаг юм шууд хэлчихэ. Би үнгүү сургалтууд эсвэл жилдээ 2 удаа хүмүүст тусламж өргөд явдаг. Тэгвэл би нэг шууда камерт явж байгаа юм. Тэгээд тусламжуудыг би ийм хүмүүст туслалаа гэж Facebook дээр зургийг нь оруулаад ийм байдлыг би зүг гэж боддог. Тэгээд энийг өнөөдөр онцгойлон хэлхийг хүссэн. Ягаад гэвэл олон хүмүүс намайг харахтаа их буруу өнцгөр хардаг. Заавал үнтэй сэтгэлзүйн зөвлөгөө өгдөг гэж. Тэгвэл миний дотор байдаг бодол хүн өөрийнхөө төлөө хуруугаа хөдлөх хүсэхгүй бол би ягаад цагаа гаргах ёстой ингэж нэг ийм их үзэл. Бид хоёр бас ярьж байгаа ярьдгийм л та тэр нь юу вэ гэхээр одоо энэ нөгөө нийгмийн юм нэг үл ойлголцсон ч гэдэм юм уу те одоо энэ нийгмийн юм стресстэй байгаа энэ асуудал бол одоо яг манай Монголд энэ нөгөө сэтгэл зүйч гэдэг энэ нэрэгжил энэ мэрэгжлийг эзэмсэн улсууд тун ховор байдаг учраас энэ нийгмийн бохирдол ингэж амар газар авсан болов одоо энэ ингээд шивэдэд ингээд битэр хараад хэч байгуулга болхон дотор өөрсдийн гэсэн сэтгэл зүйн зөвлөгчтэй байдаг ани тий сургууль эмнэлэг за эсвэл бүх улсууд. А тэгээд дээрэс тэр дамаан бүрийн имлэг болвол ингээ баг ингээ тасаг болгонд нь ингээ тэр өвчтнүүдэд онцлогт нь таарвсан одоо тэр зөвлөгч нар сэтгэл зүйн зөвлөгч нар байдаг юм байлээ. Тэгэхээр тэрийг анх харчаад энэ мэрэгчл ямар чухал юм бэ? Хүн болгонд стресс одоо тий асуудал байдаг. Тэрийн тэр хүнтэй ярьж яг мэрэгчлийнх нь хүнтэй нь ингээ хуваалцаж зөвлөгөөгөө авч ийж нийгмийн бохирдол гэдэг юм арилдгийм байна гэдэг юмыг ойлгосон. А дээрэс нь энэ нийгмийн сэтгэл зүйч нар чи ямар их энэ нийгмийг зөв зам руу нь оруулж хүмүүсийг нь тайван байлгадаг юм бэ гэдгийг айгуусан ойлгосон. Тэгээ маань Монголд одоо тэр тусмаа манай Наранбаатар шиг нэг 50-60 хүн байгуулга болгоод нэг Наранбаатарууд байх юм болвол тий энийг ингээд юу арилгах юм болов стресс арилгах юм болов би л хувьдаа үзсэн. Тэрийг айгуусан ойлгосон. Баярлалаа. Дөлгөнөө найзаа юу яачих? Би одоо хол байгаад байна. Манай төвшөг миний өмнөөс. За. Мусмаа байгуул гэлээ. Баярлалаа найзаа. Мун чанарыг ойлгосон шүү. Тий. Тийм байга. Тэгэхээр олон газар сурвалт хийгээ явахад найзуудаа энийг зөндөө их олж хардаг. Юу гэхээр нийгмийн эмчиг бол зөвхөн бид нар хийдэггүй. Та хоёр манаас хийж байгаа би олж хардаг. Олон газар сурвалт хийхэд жишээлбэл бид одоо бид дүрийн хамтдаа тэгж би болсон хөрмийг та хоёр манаас санаж байгаа.
сургалт хийгээд дуусан гоо төвшөлдөлгөөний хоёроо хормиг үзсэн ямар гой зүрхлүү орсон. Тэгээ хорим гэдэг бол нээрэл энэ зөвхөн ерөөл төдий зүйл болш хорим гэдэг бол бүр тэр чигтээ хоёр биендээ биенээ зориулж байгаа тэр амлалт юм байна гэдгийг ойлголоо гэд олон хүмүүс ирж байна. Тэгэхээр та хоёрын тэр хорим бол ерөөсөөл Монголын мянга мянган залуучуудад тэ маш их гой зүрхэнд нүрсэн тийм зөв мессежийг хүргэсэн. Тэг өнөөдөр ч гэсэн одоо ингээд эргээд харах үед намайг энэ зэгт хүргэсэн хүмүүсийн зөндөө одоо миний хайртай ээж аав хоёр маань ээж аавынхаа бойноор өнөөдөр би сайхан амьдарч байна. Миний найз нөхдүүд байна. Тэг бас миний эхнэр байна. Тэг анх ном бичиж байхад жирэмсэн гөрөөсгөө бичсэн. Манай эхнэр номны редактор хийж байгаа. Саваал үнсэн жирэмсэн гөрөөс одоо. Бичдэг гөрөөсгөө тэ би анх монгол хэрэгтэй юм дээр монголоор тийм сайхан ярьдаггүй юм байсан. Монгол монгол ишээр холиод ярьчдаг. Одоо эхнэр маань намайг чи ингэж алдлаа инглээ гэж олон сайхан зүйлийг засч өгч байсан. Тэр болгон дээр ингээ үзэж харж байгаа нь нөлөөлж байсан. Өнөөдрийн бид дүрийн хийж байгаа ажиллах ч гэсэн магадгүй энэ шийдвэр гарах төвшний хүмүүс, магадгүй нэг ч гэсэн хүний нөөцийн байгууллага бид дүрийн ажиллагааг сонсоод нээрээ юу вэ ажилчдынхаа сэтгэл зүй сургалт авъя гэдэг үндсэг гараасаа гэдэг бол Мако тайр юм хийж байгаа маш том нийгмийн эмчилгээ гэж би бол харж байгаа шүү. Баярлалаа тайр. Аа баярлалаа. За одоо манай хөсөн жоорын бас нэг сайхан хэсэг хэлж байна. За энэ хэсэгт бол би хувьдаа их дуртай байдаг. Яг гэхээр би тэрийг хараад үнэхээр их сэтгэл хөдлөлтэй. Тэр нь юу вэ гэхээр өнөөдөр Наранбаатар яг энэ цаг мөчөд манай хөсөн жоорыг үздэг маш олон хосуудын өмнө за дээрэс бас ганц би хосуудын ганц би усуудын өмнө их нэртэ өнөөдөр юуг амлах вэ? Эхнэр нь эргээгээд Наранбаатарт юуг амлах вэ? Заавал тэр том амлалт байх алдгүй. Гэхдээ л хувьдаа бол оо насан туршдаа би амлалтандаа хүрч чаднаа гэж бодсон. Тэр амлалтыг өгөөч ээ гэж хүсэх байна. За эхлээс эхлэх яа. Амьдралд ингээд үргэлж гэрэлтэй гээгээтэй сайхан зүйл тохиолдохгүй. Ирээдүйд барантай олон үе тохиолдох байх. Ирээдүйд. Тийм үе ирээд тохиолдох юм бол хамтдаа дааман болох үгүй мэдээ амлаж байна. За баярлалаа. За тэгээд би одоо нэг яг бодит амьдралынхаа үнээс л хэлээ. Манай эхнэр дандаа хэлдэг юм. Ерөөсөө чиний амьдрал бол одоо зөвхөн чиний амьдрал биш ээ. Ерөөсөө чиний ард хоёр хүү тэгээд би бүхлөтэн гурван хүний амьдрал тэр зэгтээ хамаарч байгаа. Тэр чи эрүүл мэндтэй анхаарлаа хандуулаа гэж намайг дандаа оо яг үнийг хэлэхэд зэмэлдэг. Байнгын гадуур явж ажиллаж идэг. Мэдээж хувийн ажил учраас та бүгд маань мэдчихэж байгаа тийм. Байнгын ажиллаж идэг. Гадаадад ажиллаж исэн монголчууд бол бүр маш сайн ойлгож байгаа. Бид нэр цаг наргүй ажилладаг. Би хүүхэд байхаас яг тэгээс 17 настайгаас л би Америкт очиод ажиллаад одоо хөдөлмөрийн хүч хөлсийг ойлгосон. Завсаа зогсоо зайгүй би ажиллаж исэн. Тэгээ Монголд ирээд ч гэсэн би зогсоо зайгүй ажилладаг. Онцгойло орой болонгууд миний яг үнийг хэлэхэд онгод орчдөг байхгүй. Орой олонгод Facebook дээр бичиж байгаа үг өмөг за ингээл номын санаа дараачийн айдиа тэгээ миний боддог юм би эрүүл байгаа дээрээ би Монголд байгаа сэтгэл зүйн салбарыг хөгжүүлье гэж боддог. Тэрнээс биш би одоо хамгийн шилдэгэн байхыг хүсдэггүй. Дараа дараачийн оюутнуудаа ажлын байртай байлгахаасаа за ингээл бүр чадан ядан байнгын ингээл хөдөлмөрлөж яадаг байнгын ажил хийж яадаг. Шөнийн 3 4 хүртэл юм бичээ суучин тэгээл эхнэр ирээл зэмлэн чи би я бодоо чи унтаач гэл тэгээд хүн одоо л их бүр их илүү сайн ойлгот юм байна. Хүүхдүүд маань том болоод ингэж харангуут юу гэмтэй хүүхдүүдийн том болоод сайхан хүнтэй хань болоод тэг гэр бүлтэй болж байгааг нь харъя гэсэн өөртөө тийм амлалтыг өгсөн. Тэгээ амлалтын төлөө одоо цаашдаа үүнд нь ороод имээ цаг хугацаанд нууж байна. Тэгээд биедээ сайн анхаарал хандуулж байна гэдэг бас амлая. За баярлалаа. Бас нэр ингээ хүмүүстэй ингээ яриад гэ чин сэтгэлээсээ ингээ тэр усуудын бибиндээ амлж байгаа амлалт за тэгээ би чин сэтгэлээсээ бибиндээ хандж байгаа хандлагын арахаар ингээ өөр ирэхгүй нэг өөр юм батарей цэнэглэгдэх байгаа ч юм шиг тийм нэг сайхан болчихдээ шүү дээ тийм за та хоёрын хувьд хасынхын харилцаа нь одоо чил төвшөөтэй байж тал ингээ яг анх асуулж хахад тийм хүмүүс тусдсан болж исэн ч юм уу эсвэл заримдаа ингээ амьрхцэн мцэн үед хажуунаас тэр дэмжижээж битээ буцаад эргээд эвлэрч исэн үе байдаг ч юм уу ингээл нэг хүмүүсийн харилцааг харахад бас хин нэгэнд айгүй тийм талархмаар тийм харилцаас бэдэм юм билэ тоёрын үед одоо хин нэгэнд талархах үштэй энэ юг сонгоцаг ашиглаад бас яг би бол хамгийн түрүүнд одоо өөрөө хадам ээлжтэй л баярлалаа гэж хэлмээр байна. Одоо миний эхнэр үдээ зэрэгтэй хүн болгоод хүмүүжүүлээд
Тэ бас имээ өгөөдөө бүгдэнд нь маш их баярлаа гэж хэлэх үсэж байгаа. Манай эхнэр маань юу юм бэ? Бүх миний дутагдалтай талыг ер нь нөхдөг ийм л хүн. Манай найзууд бүгд өөрөө хилдэг. Би өөрөө их яриасаг. А гэхдээ манай эхнэр ингэдэг. А миний орхигдуулсан эсвэл хүмүүсийн хэлж чадахгүй үеийг ерөөсөө ганц хоёр хугаар яг голын болол хилчдэг. Тэгээд ингэж чаддаг. А харин харилцааны битүүр дээр яг том хэмжээний асуудал өнөөдрийг хүртэл ерөөсөө байж байгаагүй. Битүүр биен лүгэ юу гэмтэй биен лүгэ аимшигтай муухай үг хэлж нэг тийм зүйл байгаагүй. Нөгөө талаасаа битүүрийн ээж аавын маань бид нарт өглөөсөн хүмүүжил их сайн байсан юм болоо гэж би бол боддгийн. Тэгээд нэг ийм үг өгдөг штэ. Аав хүн болчоод үр хүүхдээ хаан дэргэд үгээ захирч чадахгүй гол нөхөр минь чамайг ир хүн гэж нэрлэдэг юм аа. Насны явцсан банд гэж нэрлэдэг юм аа гэж хэлсэн байдаг. Тэгэхээр энэ үгийг би бас одоо хүмүүс болгож авсан. Тэгэхээр би өөрийнхөө ээж аавдаа эхнэрийнхээ одоо бүх одоо хүмүүстэй баярлаа гэж хэлхийг л өрч. Манай нөхөр ер нь эмхтэн үнийг маш их хүндэлдэг. Үнэхээр нэрэ тэрдэл дээрээ ярих яа. Тэгээд анх надад ээжтэйгээ уулзж байхад ээж таа яаж харилцаж байгааг нь харжсэн. Тэгэхэд ч гэсэн миний бодсон бодол буруу биш байсан гэдгийг баталж чадсан. Яг үнэхээр ээж таа амар хартай, ээжигээ ихчигээ дээрээс намайг хүртэл маш их хүндэлдэг. Тэгээд ийм хүн болгож хүмүүжүүлсэн ээжтэй олон аавдаа маш их баярлалаа. Аа за тэгээд бид нар бол нэг ерөөсөө нөгөө нэг санхүү мөнгө төрөний талаар ерөөсөө огт ярьсан энэ дөр асуулт нэр байдггүйсэн. Тэгээд энэ жилээс шинэ асуулт авч ирсэн баа. Яа тэр маш олон залуучууд хэлсэн энэ санхүүгийн мөнгө төрөний тал дээр ингээ гэр хосын харилцаанд дээр саяхан нөлөөлөд байна. Жишээлбэл одоо бие биенээсээ хэд нууд гэх юм уу эсвэл хин нэг нь одоо хитрхээ их нөгөө удирдан зарцуулдгаасаа болдог юм уу те. Юу нэг санхүүгийн тал дээр яг ингээд энэ хосуудаасаа үлгэр дуурайл авмаар байна. Тэгээ бусад хосууд санхүүгийн тал дээр хэрхэн ингээд ханддгийм болоо, хамтдаа зөвшөөрлөө шийдвэр гаргадгийм болоо, яа гэвэл тэр тал дээрээс ингээд орсон хосуудаас асууж өгөх гэсэн байхгүй. Тэгээ тийм болохоор тэр асуулт өвтөр нэмсэн байгаа. Тэгээд та хоёр хувьд бол нарийн ингээд задрагаагүй ярих юм шаардлахгүй. Юуныг нэг нөгөө гэр бүлийн хувьд санхүүгийг одоо яг юу гэж боддгийм бол үзэл бодлын хувьд тийм. Хосууд ер нь санхүүгийн тал дээр нээлттэй байх хэвээр юм уу ямар гэдэг юм бол та хоёрын хувьд тийм. За битүүрийн хувьд бол санхүүгийн тал дээр бол нээлттэй. Яг юу болж ийн, яаж ийн гэж за одоо хойлоо бүсээ чадлах хэрэгтэй. За одоо хойлоо гараад хамаагүй сайхан үрээ юу амар айн гэж ингээд нэг тийм үе байлгүй яах вэ? Ер нь бол нээлттэй. Тэгэхээр битүүр одоо жишээлбэл за анзаардаг нь юу гэхээр хүмүүс ээж авдаа нууж өгдөг. Битүүр болохоор тийм төрлийн хүмүүс бол биш. Ер нь манай эхнээс тэр бич тэр ер нь хүнд юм байвал өгчгөөд байдаг хүмүүс аахгүй ер нь зүгээр ах уу май май гэж байвал байхгүй үедээ өөрөлдөө. Тэгээ битүүр хизээш өнөөдөр хүртэл мөнгө санхүүд төр одоо юу гэнтэй асуудал хэрүүл маргаан битүүрийн хувьд бол гарч байгаа. Яагаад гэвэл угаасаа нэлхтэй. За өнөөдөр төдий хэмжээний орлоготой байлаа. Өнөөдөр хойлоо хүүхдүүдтэй гараад гоё юм ах уу. За тэгээ за одоо л жоохон хэцүү юм шүү. Хойлоо тэгмээр байна гэж тэгдэг. За санхүүгийн тал дээр нөгөө амьдралын өөрсдөө бэкграундын түүх их чухал юм шиг байна лээ. Яагаад тэгэхэр миний хувьд болохоор гадаадд бие таагаад ганцаараа олон жил амьдарсан. Тийм болоход ч тэр бүх юмаа ингээд өөрөө ингээд зохицуулаад сурцсан. Хиндэж итгэдэггүй. Өөрөөр хэлбэл итгэдэггүй үг нь хиндэж найхгүй гэсэн. Би л өөр хандлагыг авч явах хэрэгтэй болохоос би ямар хүний төлөө амьдраад байгаа юм шиг. Тийм учраас санхүүгээ өөртөө манай гэр бүлийн санхүүг би өөрөө авч явдаг. Аа тэгээд мэдээж бас манай эхнэрт одоо за ямар хуу хэрэгцээ байна хэд банк шиг бол биш л дээ. Тэгтэл ер нь зөвхөн асууна. За ханаа хэд хэрэгтэй байна? Юу зарцуулмаар нь яамаар нь иймэр байна гэдэг. Төлхөөгөө манай эхнэр бол гаргана. За том юм худалдаж авах маах тийм их юм дөр бол заавал ярилцсан. А машин дээр бол ярилцж байгаа үгүй үгүй. Айна талхан гараад ирэй гэж гарч гарахтаа машина зарцсан байсан юм шиг тийм. Яг талханд явж байсан чинь нэг хүн машин сонирхъя гэдэг нөгөө хүнтэй эхнэрээсээ зөвшөөрөл авахгүй тэгсэн. За бусад юм дээр бол дандаа эхнэрээсээ зөвшөөрөл авдаг. Гэхдээ би нэг юм баярлдаг юм аа. Хүн болгоно л ярьдаг тийм. Дүстэй юм нэг ихээр эхнэр өтөр анх гэр бүл олж явах үед за хүмүүс зүгээр ойлгохоорой. Би одоо юугаа бодож тийм байсан. Би юу хитрхи нээлттэй сэтгэлгээтэй хүн шттэ. Тухайн үед нэг хогийн тор модонд орж ирсэн. Ярьж байгаа юм арай зүгээр. Хогийн тор шүү. Ямар тор вэ? Нэг юм том тор. Ногоон тор. Тэгэл битэр тустаа гарч байгаа маа хөрхөөс. Тэгтээ сонин шттэ. Яг тустаа гарахын өмнө хүн битэр эхний битэр явж байгаа машина шатааж ирсэн. Тэгэл бүх юм нойлоос эхэлсэн. Тэгэл битэр юу хийсэн бэ гэхээр
би эхнэр маань чимдаа мэмдаан тавилга мавилга бухимтайгаа ирж байгаа юм л да гэртээ. Гэтэ нэг байр түрээслэл модны хоёрт. Би болсон чинь яасан бэ гэсэн чинь түнх мөх байгаа штий гэртээ. Яац юм бүү мэд. Авсаархан гэж бодсон болтой. Аа нөгөө торнуудад хамаг хувцаа яа. Толгийн ногоон тор. Тэгээ хоёр талаасаа гэр бүл болоод нэг өрөө байранд нэг юу хуцны шүгөөгээр хуваагаад хоёр өрөө болгоод тэгээд анх амьдрал эхлүүлж ирсэн. Тэгээ одоо болохоор бит хоёр өөрсдийн гэсэн сайхан байртай, машинтай бүх зүйл. Өөрөөр хэлэх юм бол эхнэр бит хоёр санхүүгийн хувьд хинээс хараат бий бай, бус байна гэсэн ийм л бодолтой байсан. Мэдээж манай хоёр тал хоёулаа бит хоёр туслахыг хүссэн. Гэтэ би эхнэрээсээ гойсон, хоёулаа хинээс ч хоёр талаас хинээс ч тусан жахгүй. Хоёул бит хоёр хүний төлөө амьдарч байгаа ш, ээж, аав нар бидний үди зэрэгтэй болоод өглөө хоёулаа өөрсдөө амьдралаа босгоно гэдэг. Тэгээд зүрстгэл мартадгуу дурсамж сая асуусан нэгийг хэлэх зам марчаач эхнэр бит хоёр 9 хэлцээ өвлийн үүтэнд машин шатцсан оффистой болох гээд наран тул эхнэр бит хоёр энти шоп гэж нэрлэдэг. Энти шоп гоё дэлгүүр л ороод амссан байдаг байхгүй. Тэгээд энти шоп руу ороод би ч юм өргөж болдоггүй юм шүү дээ. 5 кг-аас дээш юм би өргөж болдоггүй. Тэгэл ян зүрийн тавилга авч байгаа. Би нэг хитэн жижигхэн тортой юм ярьсан. Манай эхнэр хайжаа. Нэг тавилга маявлагыг тэмэрдсэн. Тэгэл таксидаал тэр өвлийн хүүтэнд бүр ингээл хоёулаа бүр час улаан хатартай болцсон. Тэгэд намайг ирээдүйд юу кемтэ сэтгэл зүйч хүний хувьд энэ цэгт хүрнэ гэж манай ихтер мэдэхгүй шүү дээ өөр хэмэ. Тэгэд юуч байхгүй байснаас бид хоёр хамтдаа өнөөдрийн амьдралыг бий болгосон. Тэгээ энэ маань өнөөдөр бид хоёрын санхүүгийн хувьд хинээс ч хараат бус. За миний хувьд ч гэсэн өнөөдөр би хизээч лефтэн сууж үзээгүй. Айл нэг намын гişүүн бол биш. Айл нэг тэг хүний хландад явж сууда байхгүй. Тэгэхээр энэ болгон төшөлт толгуур болтдог хүн бол яхаар гомхны нөхөр байдаг. Тэгэд ийм сайхан амьдралыг бүтээхин тулд ил тод байдал үдээ зэгт хүрсэн юм аа. Тэгэхээр залуучуудаа үнэхээр санхүүгийн хувьд бол тэг нээлттэй чөлөөтэй. Тэгэд ялангуяа би бол хүмүүст хэлэх дуртай. Боломжгүй ээж авдаа туслаач гэж онцгол нь. Өнөөдөр бидний ээж ав тэтгэрт байгаа. Тэтгэрээс хараалт хараат байгаа. Боломжгүй чадхаар ээж авдаа өгөөч. Бидний хүүхэд байх үед бидний ээж ав биднийг хооллохоо мартаж байгаагүй. Харин өнөөдөр бид нар хайртай гэдгийг хэлэхээ мартаж болохгүй. Өнөөдөр бид нар тэтгэр хүмүүст туслахаа мартаж болохгүй. Би залуучуудад хэлэх дуртай. Өнөөдөр тэтгэврийн мөнгө хэдэн төгрөг байгаа вэ? Гаднах талах махны үн хэд байгаа вэ? Одоо мах 11800 гэж байна зэрэг зах дээр. Яг ийм үед бид нэр ээж автаа туслах хэрэгтэй. Тэгэхэд нууж өгөхгүй ил тод өгдөг байх юм бол асуудал хөөе. За одоо манай багийн хэсэг байна. Тийм үүтэй болж адилхан юм даа. Бид нэг лээ төлөвлөгөөгөө маш сайн гаргадаг. Одоо тухайн сард ямар ямар зардал гарахаар нь би төлөвлөгөөгөө ерөөхдөө гаргаад тэгэл сайддаа батлуулна. Ярилцаж шийдвэр гаргадаг та. Тэгэхээр бас битээр сардаа нэг удаа болцдог тиймээ. За тэр үед бол битээр мөнгөийг гамндаггүй үнэнээ хэлээ. Тэг. Ядас сардаа нэг удаа хойлохнаа гараад за нэг сайхан Шангрила орж нэг кино үзээ, тамтаа цаг гаргаад алхаа, ямар нэгэн сонирхолтой зүйл хийгээд өнгөрсөн 7 сард юу болов, юу болоогүй тэр талаараа ярина. За тэгээд ирээдүг мөрөөд нь хамтдаа. Ер нь бол ингийн битээр ер нь сардаа нэг удаа гарыг гэж боддог. Тэгээд дээрэс нь онцгойлон одоо манай эхнэр маань миний арын бүх ажлыг хийж байгаа. Тэгээд дээрэс нь хүүхдүүдтэй анхаарал хандуулна, орой ирэхэд хоол хийн. Тэгээд нэг давуу тал нь бас кемтэй жижиг сажиг юм байсан. Би тэр хаана байна гээл. Тэгсэн чинь бүгдээ ингээд мэдчихийдик. Тэгээд би бодлоо би хайгаад болохгүй, эхнэр хайгаад болохгүй л ерөөсөө гэрд байхгүй байна гэж. Эмхтэй хүн гоё сайхан байх хэрэгцээтэй гэж би боддог юм. Тэгээд бусдад харагдахын тулд биш, өөртөө харагдахын тулд тэр нөхрүүдээ, ирчүүдээ эхнэрийгэ нэг ч ихсэн өдөр сард те хамгийн гоё дээр нь буцлаа. Хамгийн гоё те өөртөө ихтэй болоо. Одоо юу нэмэртэй вэ? Тэр болгоны зөвшөөрөөд. Тэгээ хамтдаа нэг сайхан гараад хоол ундэнд ороод ярилцахаар юу гэхээр энд байсан нөгөө юмнууд маань цугларсан байсан зарим юм хэлэх боломж вэ? Эсвэл те уучлах боломж нэтэ гарч ойлголцох боломж гарч ирдэг. Онцгой эхнэр хүний би боддог юм. Үн удаан мэд гөрөөс нь асуугаарай. Үн сэнтэй би одоо ч энэ нөхөртөө үн сэнтэй байна гэсэн мэдрэмжийг өгдөг болоо гэж би дотроо бодоод сардаа нэг удаа ингээд орж гардаг. За энэ орлт гаралтан дээр манай Бадамгэрлийн маань
мөн хоёрын маань гэр бүл байдаг. А2 гэдээ манай хувьч найз байдаг. IPT English төвийн захирал тулгаа гэдээ найз минь би. Ингээд бид нэр гэр бүлүүдээс хангарч ороод сайхан ярилцдаг. Яагаад тэгэхээр хүүхдүүд маань ижилхэн бүгд ижилхэн виза авна. Хад ээж аваад инээ тэр хазар хүүхдүүдээ өгөөл. Тэгээ бид нэр шоуддаг цаг богинохон шүү дээ. Ээж аа болцохоор ерөөсөөл 1 цагаас уулзаад 4 цаг хүртэл. Тэгэл 4 цагаас биш цэцэлгээс хүүхдүүдээ аваад тэгэл пирпар гэж танаар. Энэ цаг үнэхээр гоё тийм эмэгтэйч үчи ярих хэрэгцээтэй их 3 цаг уцаар яач заа заа хөгшөө ойлоо уудаж байгаа дутаа шиг яриад л гэдэг юм шүү дээ. Тэгэхээр чи нөө ихнүүдээ сайхан ярилал нөхрүүд нь хинжээ за одоо хөдөрч юу яах гэж ингэж энэ үедээ сайхан ярилцдаг ийм сайхан цаг байдаг. Тэгээд одоо манай багийн гишүүн ярилцсож байна. Манай нөхөр ер нь айгүй мэдрэмжтэй. Ялангуяа эхнэрийн хандлал дээр ер нь намайг хагас өгнөөс юм л ойлгож чаддтай. Тэгээд яг хизээ ингэж надад ингээд жоохон их төвчсөн нэг хэрэгтэй байна. Тэр үеийг маш сайн олж харж чаддаг. Тэгээд тэр үедээ дагуулж гараал сэтгэл одоо хоорондоо ярилцаж сэтгэл санаагаа уудлаад ер нь намайг сэтгэлээр маш их өргөж дэмжиж чаддаг. Тийм болохоор тэр хамтдаа ойлгохноо байх цагт бол маш их туртай. Бид нөө яг тэр цагийг гарах болгонд энэ хэсэг хамгийн гоё нь тий арай л өртөг. Яг нөгөө хүмүүс энэ тэр ахгүй яг ойлгохно. Тэгэл аль эсвэл ингээд яг босож явах шаардлагагүй идэж явах маа бүгд маа урдаа тавьчихвал тэгэл нэг хойлохна гэртээ цаг өнгөрөх үе байна. Ягаад гэвэл түрүүгч дандаа дүүрэн байна гэж явах залуу гэр бүл бүгд мэдчихэж байгаа тийм. Тэгээд энэ үед бол би ихнээртэй хэлдэг. Ани би бол Ромео биш ээ, Наранбаатар ёо. Ая Раматагтай ерөөсөй цовин гайдаад Раматаг л яа гэж. Би таарт нэг хүсэлт тавьчих. Монгол төрхөө дөрүлээ гоё бас бид дөрвийн болцоо хийгээ, тамтан гарч ороод тээ энэ цагийг заавал гаргана шүү. Хурд ирээрээ. За тэгнэ. Суралцнаа эсвэл. Оо нэг уушлаараа мартчих. А 3 сард битэр Японд байгаа монголчууд ирээ очно. А тэгээ 3 сард чадвал Швед рүү очих бодол бол байгаа. Тэгээд би дөлгөөнүүдэд дандаа баярлж удаа гэдгээ хэлмээр байна. Дөлгөөнөтэйгөө би одоогоос нэг 3 4 жилийн өмнө битээр Facebook дээр найз болсон. Гэтэ өөр найз биш шүү дээ. Тийм тэгээд дөлгөөнөө битээр Facebook-оор хоорондоо гоё юм бичдэг байсан. Тэгээд дөлгөөнөө маань миний номыг Шведийн миний санд жаа номын санд аваад хүргэж өгч ирсэн. Тэгээд номыг маань бас уншаад олон хүмүүст хүргэж өгч ирсэн. Талархдаг. Тэгээд өнгөрсөн жил би Европт очиж сургалт хийх үед хамгийн анхны санааг манай дөлгөөнөө маань я гаргаж ийсэн. Гэхдээ харамсалтай нь Швед өөр бусад зарим нэг Европын орнууд руу очиж чадаагүй. Маш олон хүмүүс ханддаг. Тэгэхээр энэ жил 3 сард эсвэл 5 сард аль нэгэнд нь заавал таа дээр очиж зологно. Аа баярлалаа. Би бас яг энэ талаар бодоол байжлаа. Ер нь яагаад те энэ гадны энэ юунууд төр чи ингээл хүмүүс чи ингээл ошин шог за хамтлаг дуучид эдрийг ингээл те ингээл зохион байгуулаад өөрсдийнхөө зардлаар ингээл урайл явуулаад идэхийн энэ бол бас нэг хэрэгцээг нь хангах гал явуулаад идэх. Бас нэг хамгийн том хэрэгцээ бол энэ сэтгэхүйн сэтгэлгээний хэрэгцээ, сэтгэл зүйн хэрэгцээг бас энэ тал дээр усууд маань бас бодоосоо тэр тусмаа энэ гадаадад ажиллаж амьдарч байгаа хүмүүс бол эх орноо сандаг, дээрэс нь хүсээгүй ажиллаа хүчээр хийдэг, маш их сэтгэлийн дарамтанд ордог, эх орноо сандаг. Энэ бүгдийг те ингээд нэг сайхан ингээд сэтгэл зүйчтэй уулзуулад энд байгаа монголчуудаа нэг зохион байгуулад яагаад энийг элчин сайдын яамн энийг ингээд нэг зохион байгуулад нэг ядаж жилдээч гэдэг юм усгүй удирлттай ганц ингээд нэг тойроо явуулч болдгүй болоо гэд би бас яг бодоод ичээлээ. Тэгээ энэ тал дээр би бас нэг зохих шатны улсуудтай бас нэг уулзаад бас Наранбаатарыга энд байгаа нэг Европт байгаа монголчуудаар нэг сайхан явуулах тийм болцоо байна уу гэдгийг нэг асуугаад үзье гэж бодоод байна. Тэ Дөлгөөрөө дахиад нэг үнсээр. Өнөөдөр төвшөө минь голын олоод хэлчлээ. За өнөөдрийг хүртэл эхнэр бит хоёр одоо Европын маш олон улс олон улсаар явсан. Бельгийн вант улсын элчин сайдын одоо хоёр дахь элчин чинь яг одоо нэг элчин сайдын хүн байгаа. Отгон жаргал ихч маань би. Өнгөрсөн жил Европ руу явахад отгон жаргал ихч маань бид нарт урилга явуулаад эхнэр бит хоёр Европын 5 улсад байгаа монголчуудад сургалт хийх боломж гаргаж өгч ирсэн. Тэгэд яг тухайн үед бол яг үнийг хэлэхэд бүх санхүүгийн ямыг нь болохоор эхнэр битээр өөрсдийнхөө одоо хүмүүстэй төрүүчнээс гаргаад эх орныхоо одоо элиг нэг одоо монгол ах дүүсийнхэн төлөө өөрсдийнхөө мөнгөө гаргаад явъя гэдээ ингэж явж ирсэн.
хамгийн гоё нь юу гэхээр Америкт байгаа монголчуудад би дандаа баярлалаа гэж хэлэхийг хүсдэг. Америкт байгаа монголчууд Америкчаар сургалт хийхэд бол онцгой нь Вашингтоны монголчууд хуушуур хийгээд мөнгө цуглуулад цуглуулсан мөнгөөр авчиж ийсэн. Үнэхээр гайхамшигтай. Тэгээд бид дөрөв яриаг ямар нэгэн байдлаар манай элчинд ажиллаж байгаа эсвэл гадаад хэргийн яамд ажиллаж байгаа хүмүүс мань байвал бас сонсоод энэ ажил дээр хамтарч ажилласаа гэж үсэн. Би яг төвшөө мань яг гол нь болоод хэллээ. Мэдээж миний хийдэг ажил судалгаа биш. Би хүмүүстэй уулздаг. Маш олон хүмүүс амиа хорлох гэж байгаад болсон тохиолдолд зөндөө би. Гэр бүлээс салгаж байгаад болсон тохиолдолд зөндөө би. Хүний амьдрал хэцүү шүү дээ. Бид нэр маргааш юу тохиолдохыг мэдэхгүй. Хүн болгоны л гэрийн хаалганы цаана асуудал байна. Тэгээ энэ болгоныг давтах цорын ганц хүн хүч бол яг үндэс сэтгэлийн хүч өөр юу ч биш. Яг бид нэр энчэнэ хүчтэй байх юм бол альва зүйлийг даваал гардаг байгаа. Тэгэхээр бүгдөө ядаж дөрүүлээч гэсэн хамтраад хамаагүй шивээд болоо шивээдээ ойр хавдгаа монголчууд тэрэ гой сайхан сургалт хийгээд явах юмсан. Би ганцаараа ярмааргүй та ер нь бас гой сайхан яриад монголчуудаа гайхамштай нэг хэдэн өдрүүдийг хамтаа өнгөрүүлэх гэсэн энэ мөрөөдөл байна. Лекцээ бэлдээ. За би бас бусад нөгөө манай бас Positive Mongolia-гийн төслийн орон орондох төлөөлөгч нартайгаа яг энэ асуудлыг юу төвшүүлээд ярилцаж үзье. А дээрэс нь бас орон оронд маань бас бас монголчууд маань зөвхөн хэмжээний бизнес эрхэлдэг амжилттай яваа бас монголчууд маань байдаг мундаг мундаг яваа тэр улсуудтайгаа бас нэг санал тавиад үзье. Бас энэ нэг хүний сэтгэл зүйг энэ юунд бас нэг хөрөнгө оруулалтыг хийгээч. Бид нэр хамтдаа зохион байгуулъя. Бас нэг энд байгаа ойр орчинд байгаа монголчуудтайгаа уулзах. Энэ бол хизээч мартагдахгүй үйл явдал болох байх гэж би бодож байна. Тэ? Хошин шогчод хамтлаг дуусчдаас ирээл тухайн үедээ нэг сайхан болоод 7 хоногийн дараа тэгэл нэг сарын дараа гэхэд тэгэл мартагдцсан байдаг. Заримдаа одоо тэр дахин ирэх гэж штэ гэхэд тэр тоглолоо гээл те ингээл ярьж идэг. А хэрвээ Напа маань ирээд тэр усудаа чин сэтгэлээс ярилцаа сэтгэлийн нэг онгоолгочод явах юм бол энэ бол хизээч мартагдхааргүй юм гоё уулзалт болох байхаа гэж би бодож байна. За ингээд хосын жорын маань одоо үндсэн асуултууд маань ер нь ингээ өндөрлж байна те. Ер нь алдаа усж байна. Тэгээд ийм сайхан Валентины өдөр хүмүүс үзэж байгаа юм чинь. Аа. Энэ хасуудын баярын өдөр маш гоё нэг тийм урмын хасууд байх. Хасуудад зориулсан нэг тийм гоё урмын үгийг. Аа. Сансмаар байна. За баярлаа. Манай тэргуун хатагтай үг. За. Хасуудтай зөвлөхэд одоо хасын харилцаанд ер нь нэгдэрт гуравдагч хүнийг бити оруулж байгаарэ. Гуравдагч хүн хинч яж болно надад ээ. Жаав нэгч дүүстэй. За ямар нэгэн таарамжтай ч таарамжгүй дэ 3 дахь хүнийг оруулчаар юу нэрлэлцээнд аягүй амархан ганцаа үсдэг байгаа. Тэгэхээр бид хоёрын ч гэсэн бас баримтлагдаг дөрмийнээ тэг. Ямар нэг асуудал асууд 3 дахь хүн гизэж хэлэхгүй. Иш тийш явахгүй. Тэгэж аваагаагүй чачихгүй л гэсэн. Тэг. Хоорондоо л ярьж бас учраа олно гэсэн. Хоёр том болохоор нэг нэгнээ яг байгаагаар нь хүлээж аваад байгаагаар нь хайрлахаар хайрлаарай гэж зөвлөмөр. На угаасаа нөө хүнийг өөрчлөх аягүй хэцүү шүү дээ. Өөрчлөхийн оронд хайртай хүнээ зүгээр дараагаар нүлээж авал тэгээд тэрнтэй нийцүүлээд амтрах нь илүү хэлбэр байдаг. Аа гурав дахь нь болохоор нэг нэгэндээ хувийн орон зайг сайн гаргаж өгч байгаарэ гэж хэлмээр. Аа хувийн орон зай гаргаж өгөх нь маш олон төрлийн ачаал бүтэлттэй юм шиг санагддаг. Бид хоёр ч гэсэн заримдаа ингээд том өрөөндөө нэг буудлын дээр сууж байгаа ч гэсэн ингээд тус тустай өөр өөртэй хүн төртэй нэгийгээ сууж байдаг. Тэгээ ер нь яг энэ гурыг анхаарвал бусдын байхгүй хаа. Баста одоо хасан хайж байгаа хүмүүс зориулж хэлэхэд за зориулж байгаа шүү. Хамдаж аа хамдаж хэлэхэд одоо ямар ч гэсэн гэр бүлтэй болохоос өмнө өөрийнхөө сэтгэл зүг маш сайн бэлдээрэй гэж үсмээр байна. Сэтгэл зүг одоо жишээ нь хүний нөхөр, хүний эхнэр цаашлаа түүхтэй ээж аа болохоос өмнө сэтгэл зүгөө маш сайн бэлдээд гэр бүл төлөвлөлтөө сайн гаргаж чадах юм бол одоо бэлтгэлгүй байхдаа гэр бүлтэй болсноор маш олон хор уршиг гарч болдог. Сэтгэл зүгээ бэлдсэн бүх юм бэлэн болсон үедээ гэр бүл цахаагаад явах юм бол гэр бүлийн дараах амьдрал гардаг асуудлууд бас тийм ч хүнд санагдахгүй хаа гэж бодож байна. За баярлалаа. За би хосууд таандаа. Ерөөсөө нэг ийм л одоо өдөр тутмын амьдрал ийм болчих байгаа шүү дээ. За за. Ер нь хайрлна гэдэг бол хянахын нэр биш те. Хайрлна гэдэг бол итгэхийн нэр. Хайрлна гэдэг бол хэдийх ууралсан ч их нэрийгээ ойлуулж гэрт нь ганцаараа ингэ үлтэхгүй байхыг хэлдэг. Хайрлна гэдэг хэдийх ууралсан ч нөхрийгөө хоосон хотоо дотоо гэрээс нь гарахгүй байхыг хэлдэг. Хайрлна гэдэг бол өнгөрснийг нь уучлаад ирээдүйг нь урамшуулахыг хэлдэг. Хайрлна гэдэг бол
яг одоо өөрийгөө бүтнээр нь зориулах буюу бие сэтгэл санаа альва зүйл дээр тэгээ уучлах юм бас нэр. Тэгээ та хоёр манай хөрмөн дээр хэлсүүг санаж байгаа бах. Уучлах гэдэг бол мартахын нэр биш ээ. Уучлах гэдэг тэр хүний хийсэн алдааг дахиж тэр хүний эсрэг битий ашиглаараа. Амьдрал хон бид нар бие биенээ олон удаа санаатай хийгээд санаа зүгөө гондоо. Хэрвээ та уучлах шийдвэр гаргасан бол энэ уучлаа гэд хэлждэг зүйл бол биш. Харин та дотроо дахиж энэ хүний эсрэг дайсагнал хадгалахгүй байхыг хэлж байгаа. Аа тэгэд хосоо хайж байгаа хүмүүстний хэлмээрэн заяаны хань зам дээр гэж хэлдэг. Тэгэхээр би өөрөө жишээ татъя. Би одоо заяаны ханийг баар баарнаас айгаагүй. Та өөрөө ямар зам дээр явж байгаа гэх чухал болчихж байгаа. Би бол бизнес нэтворк. Ерөөсөө л нэг жоох амьдралын төлөө тэмцэж байгаа хүнийг хаанаас аяах вэ? Тэр үед бизнес нэтворк гэж. Би өөрөө зөвхөн хүүхдтэйхэн айхтар байж, эргээд тутахад амьдралтаа орсол үзэж байгаа гоо. Тэгэл Хятад очихныг орос охин таалагдаад байхаар миний зовод Наранбаатар миний русская языка конич билээ. Дараа нь ашиг сонирхол айгаагүй шүү. Ерэн зүгээр хүмүүс буруу бодчихгүй. Хүүхд насны л буруу бодол. Хүүхэд багтай хятад хэл сурмаар байдаг. Яаж сурах уу гэж бодсон. Хятад найз охинтой болъё гэж бодлоо. Тэгээ өөрийнхөө багштай очивол багшаагаа найрсараад багштайгаа үерхээл тэгэл хятад хэлийг их сайн сурсан. Тэгээ дараа нь мэдээж яг бодит амьдралтаа гараад их нэргээ сонгоход маш их олон зүйлийг харсан. Гол зүйл бол үнхээр миний ажид хань болж чадах уу? За, дараагийн зүйлийг биелээ залуучуудаа. Тантай үерхэж байгаа залуу эсвэл тантай үерхэж байгаа тэр бүсгүй таныг өчигдөрөөс илүү дээр хүм болоход тусалж чадж байна уу? Хэрэв үгүй бол энэ та битгий. Өнөөдөр би эргээд хардаг хүний болсрал гэдэг энэ зүйл хүний тодорхой хэмжээний хувь нөлөөтэй. Гэхдээ хамгийн том хувь нөлөөтэй зүйл бол хүний хань ижил. Зөв хань ижлийг яаралтгүй сонгох хэрэгтэй. Бити яараараа энэ хөө гэр бүлийн харилцаанд битгий яараараа онцгойлон 30 гарцсан хүмүүстэй би хамдаад хэлээ. Миний эргэн тойронд найзууд минь маш их байдаг. Яах вэ гэдэг тэмүүх тийм чи одоо хөгшрлөө хүнтэй суу гэл ингээл. Тэгээ энэс бол за одоо хинтэй ч яах вэ? Айтайхан л хүн байвал гэл ингээл ийм бодолтой хүмүүстэй олон удаа уулзж чинь. Энэ бол амьдралын хамгийн том шийдвэрээ битгий яараа. Аа тэгэд шин хүрээллийг үргэлж бий болгох чи зөв хүрээллийг. Тэнгээс биш заяаны хань зам дээр гэл энэ өнгөтэй би санал нэг байна. Хамгийн гол нь та өөрөө ямар замаар явж байгаа залуу та. Маш чухал. Тэгэхээр дахиад хэле. Үрхэж байгаа, үрхийг хүсэж байгаа хүн байна. Харж байгаа хүн чинь таныг илүү дээр хүм болгож байна уу? Илүү эсрэгээр муу хүм болгож байна уу? Би дахиад залуучуудад хандаад хэлье. Би таарынхаа нэвтрүүлгийг үзэж байхад маш олон өсвөр насны залуучууд доорн сэтгэл битсэн байсан. Өсвөр насны дүүнэртэй би хандж хэлмээр байна. Дүүнэр нэ чамаг үгүй хийж байгаа зүйлсийг чи үгүй хийж сураа. Эс бөгөөс энэ зүйлс чинь тун утгахгүй чиний амьдралыг тэр чигт нь үгүй хийж магадгүй. Үүнд хар тамих орно. Үүнд арих орно. Үүнд тамих орно. Хамгийн сүүлд нь бусдтай өрсөлдөх тэр сэтгэл зүй ордог. Бусдтай өрсөлдөх энэ сэтгэл зүй одоо дэлхийд тахна өсвөр залуучуудыг амиа орлох гол сэдв болж байгаа нэг нь хизээж битгий бусдтай өрсөлд үргэлж өөртөө өрсөлдөх хэрэгтэй. Өчигдрийн дөлгөөнөөс өчигдрийн төвшөөгөөс илүү дээр байхын тулд өөр өчигдрийн өөрөөс илүү дээр байхын тулд өөртөө өрсөлд энэ хүн сэтгэл ханамжийг өгдөг шүү. Тэгээд хамгийн том сонголт бол ханиа сонгох сонголт. Тэгээд үргэлж амьдрал гэгээтэй байхгүй олон унах үе би энэ үед галаар шалгагддаг гэж би итгэдэг. Би их нэртэй хэлэх дуртай. Зарим хүмүүсийг би бас хэлдэг. Яг одоо та хоёрын хайр галаар шалгагдчихэ. Энийг л даваад гарчих. Ийм шалгуурын үе зөндөө. А энэ маань бүх өөр өөр хэлбрээр ирдэг. Манай гэр бүлийн хэлбэрт бол миний эргүүлэн гэсэн хэлбэр байсан. Маш их хүнд үе зөндөө туулсан. За энэ үеийг ингээд даваад гарсны дараа би яагаад ингэж өвдсөн юм болоо гэдэг ойлгодог. Тэ? Яагаад өвдсөн юм болоо? Би тэр үед амьдрал ямар хүн сэнтэйг ойлгосон. Тэ? Би хиний итгэл амьдрах хүстэйг ойлгосон. Маш олон зүйлийг надад зааж өгчээсэн. Тэгэхээр залуучуудаа өдөр тутмын амьдралаасаа зөв зүйлийг сураарай. Зөв хүмүүстэй холбогдорой, нөхөрлөөрэй гэж хэлье. За тэгээ манай Positive Mongolians манай дөлгөөнөө төвшөө хоёрын маань нэвтрүүлгийг бас их үздэг байгаарай. Өнөөдөр надаас илүү олон сайхан мундаг залуучууд орсон байлаа. Тэдгээр залуучуудаас сурах юм их байна лээ. Хүн хит бардан байх юм юм сурдаггүй. Хөгшин настай хүн энэ нэвтрүүлэгт орох юм бол дүүнэр минь энэ үеийн өнгөрөөс үнэс юуг нь сонсдгийг ингэ саналтай битээ байгаарай. Ямар сонгоорой. Үеийн чинь залуу нэвтрүүлэгт орж ивэл ха энийг маань шиг юм ярьж байгаа сан амьдарч харагдаач гэж бисэн энэ үнс хэрэгтэй араарай.
би юу сурах вэ энэ хүнээс? 3 дугаарх нь чамаас дүү хөх нэвтрүүлэхт орж явал мангар утсан гэсэн үгээр битгий хараарэ. Хүн болгонд заах ямар нэгэн хичээл заавал дандаал байдаг. Ингээд чадах юм бол чиний амьдрал төсөөс цоосч илүү сайхан. Тэгэд мөрөөдөл чамайг бодит байдлаас холдуулдаг. Гэхдээ дүүмэн мөрөөдөл чамайг чиний төсөөлжснээс илүү дээр бодит байдлаар ойртуулд юм шиг. Баярлалаа. Яа баярлалаа. Ямар боёо зэн тийм. Ингээл Наран Баатарыгаа сонсохоор л энд байгаа монголчуудтайгаа нэг уулзалцчих гэсэн гэж бодоод идэв. Тэгээд бас Набагаас тулгаж байгаа бол уучлаарай. Хэрвээ чамаа бололцоотой бол шүү дээ. Чиний зав чөлөөг харж байгаа бас өөрийнхөө хөдөлж байгаа гэдэг төвшөө подкастнда бас нэг хоёр дугаард чамаг бүр зочноор уримаар байна. Тэгээд чиний цав цагийг харж байгаа нэг чамтай минь төвшөөгийн подкаст бол ирчүүдэд зориулсан тийм подкаст байгаа. Тэгээд хоёлаа бас нэг яг ирэх хүн ямар байх ёстой, эрэгтэй хүний мөн чанарын талаар хоёлаа нэг сайхан нинугуу бас чамтай ярилцахыг хүсэж байна. Тэгээд ирчүүдийн подкаст гэхээр заавал эрэгтэй хүн сонсох албагүй нэг бол тэр тусам өсгүүчүүд сонсож ийж аа ирэх хүн гэдэг чинь ийм бодож авдаг юм биш үү? Ирчүүч юу нэ хоорондоо уулзахаараа ийм ярьдаг юм биш үү гэдгийг бас мэдэж авах юм бас нэг боломж юм болов уу гэж одоо би бас нэг ирчүүддээ зориулсан гэдэг тодтолтой цаагаар бол өсгүүчүүдэд хандсан тийм подкаст хийх юм аа. Тийм. Тэгээд тэрийг болцоотой бол бас нэг урилгын минь хүлээж авноо гэж хүсэх байна. Дуртай яа, дуртай яа. Мэтэж оролцсон. Тэгээ би төвшөөгөөсөө бас сурах юм зөндөө байгаа. Одоо хүн завгүй гээл ингээд яваад байт юм байна. Би одоо подкаст ийм хүү зүйлс одоо яаж шийдгийг юу байдгийг яг үндэ мэдэхгүй л яваад байна. Би ч нэг Facebook дээр нэг пост оруулчаал тэгээл одоо бусд үйд нь ажиллаа хийгээ яваад байдаг. Төвшөөгөөсөө сурах юм их байна. Тэгээд тусалж дэмжээрэй гэж хүсье. Аа, баярлалаа. Ер нь би их нартаа бас өмнө хэлчихсэн юм аа. Манай найзууд бошлараа найзууд маань мэднэ. Би өмнө нь ингэж боддог байсан. Талент өөрөө аа, пүү, ямар сайхан, ямар азтай надтай сонсох байх гэж. Тэгээд одоо гэр бүлтэй болсныхаа дараа би ямар азтайгаар их нэртэйгээ сууваа гэж дандаа боддог. Тэгээд би бас өмнө бас их нэртэй бас сайхан цэсуул нь бол хийчихсэн ойрон унтахтаа. Би чамтай бас уулзсан да, чамтай хамтдаа гэр бүл болсон да, би их азтай хүн шүү гэж хэлжсэн. Тэгээ тэр үед яг тийм хүмүүс эрэгтэй хүн чинь жоохон шивнэж ивти одоо ичингүүрч нэг юм хөө байдалтай хилжээсэн. Анзаарсан хэсэг нь мэдхгүй байна. Өнөөдөр ингээд чанга дуугар хэлээ. Баярлалаа байна. За. За ямар ч үед миний хамгийн сайн найз байдаг. Бүгдүүдийн маань сайн амын байдаг, миний нөхөр байдаг. Цаашдаа одоо өсөө бууралтлаа чамтайгаа хамт амьдрна. Чамдаа маш их хайртай шүү гэж хэлээ. За. Яа баг. За за. За. Маш их баярлаа, маш их баярлаа. Тэгээд би үргэлж та хоёроо одоо ингээ миний зөвсөлт маш ойр байдаг. Анхудаага л би хөрм төр үед баталж үзсэн. Тэгээд их сандрангу пал гээл орсон. Тэ? Тэгээд амьдрал нь маш сайхан том түүхийг үлдээсэн. Ягаад би нэг хэлсэн бэ гэхээр над таар дандаа гэр бүлээс салах гээд ирж байгаа хүмүүс ирж ирсэн. Яг салах гээд ирэхэд нь нийлүүлж ирсэн. Анханаас нь нийлүүлж ирсэн удаа анхудаага байлаа. Тийм жил бас олон хүнийг анханаас нь нийлүүлээд ер нь батаранд нэгээ явнаа гэдэгт итгэлтэй байгаа. Бүгд өрөнд нь хайртай. Тэгээд та хоёртаа бас их хайртай. Тэгээд өнөөдөр залгуу гэр бүлийн асар том төлөөлөл үлгэр жишээ болж байгаа. Танаа гэр бүл. Тэгээд би ч бас өөрийнхөө гэр бүлийг тэгж хардаг. Тэгээд бүгд өөрөө хамтдаа энэ нийгэмдээ маш сайхан гэрэл гэгээ болж байгаа шүү. Тэгээд бидрийг үзэж сууж байгаа залуучуудтай, дүүнэртэй, ах эгч нартай сайн сайхныг хүсье. Тэгээд ирж байгаа онд таны гар амжилтыг шүүрээд завгүй зүрх сэтгэл дотор нь уйтар гоны багтах зайгүй гад жаргал хайр инээд төр гэр бүлд бэлхам дүүрэн байгаа гэсэн ярилцлаар дуусгая. Баярлалаа.